Сайн байцгаана уу, яцхан залуусаа ингээд ладлаа. Faction episode 15 эхэлцгээе. Чи сайн байцгаана уу? Аа, сайхан наацгааж гин үү? Дугай гүлгөө. Амар тордно. Хөөе, би чи ногоон өнгө чамд хэрэгтэй юм уу? Ногоон өнгө хэрэгтэй байна. Би Чи буруугаас нь авсан юм түрүү? Үгүй, би амар олон өнгө авсан шүү дээ. Нэг ногоон өнгө харин chest-ээс ухаан авчиж арай өөр өнгө. TP арай өөр хар ногоон байсан. TP аваад та дугаа. Чи надад зүгээр өгчих чи амар удаан байх. Харалта би зүгээр ялцал энэ заяа. Чи зүгээр Сэлхэнд майкгүй чи ганцаархнаа барьж байгаа юм чи аргагүй шүү дээ. Юу хав хар өнгө өгч байна надраа. Юу эн чи арай хартаад байна гэж яах чинь. Юу хар өнгө өгсөн юм чи надаа. Арай хартаад байна гэж яах чи авчихсан ийм Наа чи биш ээ, наа чи мөө. Байж ар би опгүй байгаа шүү дээ. Би оп. Тийм ээ, опгүй. Мүү юм уу юм? Мөө мөө солиот юм ааш. Өнгө ялах байлцаа. Орд би дээдлээс нь барьж чи наатаа гэсэн дуусгаад. Яах хэрэгтэй юм бэ да? Энэ шата холдуулах хэрэгтэй юм байна те. Шата наашлуулах хэрэгтэй юм байна тийм үү? Үгүй юу? Шатнд байж игөө. Шатныхаа хэсгийг зүгээр обсидиан нөр үлдээчихлээ. Хамаагүй шүү. Шатныхаа хэсгийг обсидиан нөр үлдээчих үү? Залхуураа. Тэгэх юм уу? Тэгэл залхуурж яах вэ? Дээд давхруудаа бас яах хэрэг гарна шүү. Өнгөлөх хэрэг хэрэгтэй болно шүү. Дээд давхар чи миний өрөө шүү дээ. Би өөрийнхөө өрөөг өнгөлнө шүү дээ угаасаа. Аа тийм үү. Тэгвэл нэг наашлуулчих юм шүү та. За яг юу чи А энэ энэ манай нөгөө нэг а чи манай агуулгыг аваад байгаа юм уу те? Агуулгах гэж агуулгах биш наа чи миний өрөө, лидерийн өрөө, топ өрөө. Аа би чи хогоос авал юм. Уцаад байгаарай. Чи мө өрөөчгүй шүү даа. Одоо би өрөөгөө хийцэн за. Pest builder hackтай юм байж дугаа гарам хак. Яг хоо шатыг энд хийчихээрээ штэ. Би ч одоо энэ энэ хэсгээ тэр чигээр нь blaze spawner болгохыг гэж бодоод байна штэ. Аа. Энэ ногоонтой хэсэг нь л blaze болох гээд штэ. Blaze ундаг хэсэг болох гээд штэ. Ойлгож байна уу? Feel me bro. Ойлгож байна. За за. Тэгэхээр Blaze маань ингэж унаа штэ. Энэ дээрээс унаад яг хаана ирэх вэ гэдэг л штэ. Нэг 4 блокийн өндөртэй байж болно штэ. Иймэрхүү ч юм уу. Ингэж болох уу? Харж байна уу? Болох хаа. Доотлолт нь тэгээд нэг ингээд тэгээ ус орсгож штэ. Дөрөв талаас нь. Иймэрхүү болно штэ. Юу болоод байна? Тэр өр манай өрөө тэлэс догроод байгаа. Наадмын талал юм ирж байгаа юм. Лизүүдээ догрох л байх. Нэг бүх мөх морь энэ тэрээ үзэж байгаа л. За. Юу болж чинь барьж дуусна хурдан баригчаа. Бариад бараг дууссан шүү дээ. Чи өрөөд ирлээ шүү дээ. Хутлаа яриад тахараа. Яриад тахар. Би энтлийнхаа ханыг бариад, энтлийн ханыг ялцуулах шүү дээ. Яаж байгаа шатаа ингэж нууж байгаа юм уу те? Тэ. Чамаас доошлууллаа шүү дээ. Хөө хэрэггүй яах гээд байгаа юм чи? Хүн гарахаар юм бол. Наад руу чи орно шүү дээ би. Тэ орж уулна шүү дээ. Яа ийм жижиг юмар орох юм. Ингээ байж чи. Өндөр хүмүүс байвал яах юм чи? Бас рацист байгаа биш үү чи? Өндөр нам ялгаад байгаа биш үү чи? Хоёрхан блокоор угаасаа орж байгаа. Тэр Minecraft тэр өндөр хүн гэж яддаг байсан болч. Энэ ханаа яа яах юм ингээд ийм зай үлдээч юм уу ингээд? Чи нэг барил та. Ингээд зай өрөх чинь би наад чинь барил явж ш. Барилч хэцүү юм бэ чи. Үгүй би энэ талтаа санаа зовоод байна л та. Энийг яах юм ингээд өндөрлчих үү? Ингээд байж та. Энэ шалаа бас ногооноор бүрэн штэ. Ногооноор бүрэх үү эсвэл улаанаар бүрэх үү? Улаанаар бүр одоо арай өөр нэг өнгөөр. Шалаа яхаар энийг авах хэрэгтэй болох юм. Нэгээр нэмэх юм байна. А? Спонж идэх. Спонж чинь тэнэг харагдсан байгаа шүү дээ. Одоо энэ чинь одоо энэ гэрэл тавьчих юм бол glowstone хайчих юм бол тэгэл гоё харагдчих тийм шүү дээ. Glowstone тэ хаяалтай. Чи тэр дээр байгаа glowstone аваад ирж шүү дээ. Тэр дээр байгаа нэг хоёрыг бөглөчөөч. Би flag болохоор одоо бөглөж болохгүй тэр. Аа, flag болохоор бөглөж болохгүй юу те? Болохгүй. Эний төргээд байгаарай. Хаана энэ? Энэ. Энэ юу байхгүй юм чинийх дээр oh my god. Мань helmet аав. Би өөрийнхөө helmet-ийг аваа. Би нэг glowing байхгүй helmet-тэй байхдаа ямар ядуу. Дээдлийн гэж дээдэлж ямар ч юм бөглөг юу гэлээ ш. Зүгээр л ш. Энэ дээр энэ шатны дээдлийн тал. Oh my god. Дранктай helmet-тэй болохоор. Ийм хэмэг чи бөглөж чадахгүй юм уу? Арайч те. Би надаас өсрөө онцлоо. За би доотлоо ямар өнгөөр бөглөх вэ? Чи өөрөө улаанаар бөглөе гэдэг шин. За тэг. Надаа энэ улаан биш. Энэ ямар харагдчих. Бага. Дайчгүй юу? Энийг хар та. А болно бас. Ингэсгээл. Чи аваад ирэхгүй юм. Энэ нэг тод улаан. Шопос дээр байхгүй, дээр байхгүй. Чи нөө чэснээс авсан чи энэ юм уу? Тий. Чэсэн дотор юу ч байх. Энийг авчих. Чи юу гэдэг. Арпшапа. Энэ анаачиг ямар улаан вэ? Юу гэдэг улаан байна? Зүгээр л red stain гэдэг л. Чи өнгө ялгадаг юм. Зүгээр тод улаар энэ авчихгаа. Бүх өнгө нь тод штэ. Ногооны тод, улааны тод аахгүй юу? Ойлгож байна. Үхтэй. Аха. За яж байгаа. Шатаар би бууж ирнэ те. Тэгэнгүүтээ би яаж ийшэнэ буух. А трактор байх юм биш те. Би шатаа нэг найшлуулчмаар л санагдаад байгаа надаа. Энийг найшлуулчихгүй дөө тэгвэл. Шатаа найшлуулчаар энэ Blaze spawner харж боох хэрэг болох юм болоо. Та нар Blaze spawner харж боож болно өстэй. Болох л хэлэхт. Угаасаа Blaze-д нь алчихгүй л хэлгүү дээ, тийм шүү. Арай алчихгүй л хэлэхт. Залуу trade accept. Чи доор хурж ирээд өгчихөө надаа. Энэ юу болж байгаа юм уу? Clear lag энэ төр байгаа юм уу? Үгүй шүү дээ. Плиз нэг үнтэй юм өгөх гэж байгаа юм шиг. Кемтгын юм өгөх гэж яах гээд. 500 юм уу? 500-ны юм өгөх гэж яах гээд. Oh my god. Би энэ дэше шат бариат. Манайх барьж болох юм шат юм да тийм. Өө энэ одоо яаж баригдахаар ингэ барьчт юм бэ? Би зүгээр дээшээ барьж явсан чинь хоёр тал нь гарцсан. Хаана вэ? Шууд энэ услуу юу орцоо. Одоо дээшээ гарч чадахгүй буцаад. GG. Aquatic байхгүй гэж яхад. Үх баяртай. Home base. Яй, гэрэлтэй болчих юм. Чиний хитэн glowstone тавьчаач тээ. Glowstone байгаа мó? Байгаль байлгүй дээ бодвол. Энэ ногоонтой хэсгийг нь бөглөжт юм билүү? Чаас. Чамаа бөглөжт юм билүү? Харин бөглөж анаад хэсгээ бөглөөд тэгээ шатааныг наашлаад байгаа. Аа. Алтаач. Хөөе. Obsidian байна чам нэг ширхэг. Энэгээр уух нь. PV1. Аа за надад зөнтэй obsidian байх шиг. Холдчих. Би ухъя. Чи гараар ухаадах сэлэт юм аа. Би чам үзүүлж шүү дээ. Ийшээ доош явах юм. Гараар ухаадахтай. За орооч. Бэжи. Надад нэг трап доор авах хэрэгтэй. Оо чаавасаа. Модны дутагдалд орчих юм. Чам мод авахгүй юу? Энэ аяг бол манайхыг нөгөө нэг прүтер танахдаа хамаг модын тоож тийм аа. Мод хүртэл тоогоо ёо. Бэж гараа энд авах шиг. Маш тэ честэ яа гэж яаж янзлээ даа гэж байсан хүмүүстэй бараг. Би нэг 6 ширхэг чи. Яа энэ ч нэг мод олсон. Чи хийж штэ трап чээс. Трап доор гэдэг л. Ингэж хийдэг лөө. Энэ цээцээцэн би хийсэн шүү. Зөндөө хэрэгтэй. Дахиад хийч. Хаана хаашаа буух вэ гадаа. Ямар ч өнгөхгүй газар болохоор хэцүү. Чи хийчих юм уу? Би. Чи угаасаа Яаж хийх юм бэ? Хөөе, шээс байна. Хилээд авчихсан сэлэдтэй баяш. Аа, авчиж байгаа юм хайж байгаараа. Маа заяа. Энэ шүү дээ. Би тавьсан шүү дээ. Би Oh my god. тавьчихсан. За ёо ёо боо ёо. Нэг ийм жижиг нөхөр багтах юм уу? Йоо. Чи тийм тарган юм уу хайш. Гэрлэгөө орж гарах гэж. Байж энд нэг шат тавиад. Бөө шат тавьчлаа. Улаан нэг өгөөд тохирдол. Улаан тавиадах ер чи өөр өөр ядаргаа. Би Glowstone хараатгаа заяа байвал. Glowstone бас худалдаж авах гэж мөн айлгт. А Glow Dust, Glowstone Dust байна уу? Энд нэг 27 байх шиг байна. Yes, тайчээс миний ногоон. Хөөе, хараалаа болж чи миний бичлэгээр хараал хэлж болохгүй. Хөрлөө самаагийн бичлэгээр хинч хараал хэлдэг юм заяа. Ваа, амар дээрлэх өнөөс. Fire aspect-ээс илэн байна. Fire aspect-ээс илэн байгаа юм уу? Яа, чиний God сэлвнээс илүү сэлвэн юм шүү дээ. Сэлээр тахаар миний God сэлэм хараахан бүтээг байгаа шүү. Бүтэх юм бол чи тэгэл өөрийгөө өгсөн тоосч болно. Тэгж байгаа нэг хоёулаа нэгээс нэг хийнэ. Өө тэгээд би тэгтээ эхлээ God City build-ит хийзээ. Харин миний зэн God City бэлэн биш. Чи юм хамаг XV-г өөртөө өрчөөд яаж чи бэлэн байна гэж хэл зүрхэлж байна. Оо энд нэг 64 ширхэг даас. За шалаа бүрчлээ жоох. Жоох эвгүй л харагдчих. Яасан? Нов ногоон тааз дээр штэ амар биш. Хөөе хөөе гэрлээ хаан тавих уу? Гэрлээ хаан тавих уу? Энэ энэ булангийнх нь юм юм авах уу? Энийг нь цааш тавьчих уу? Энд үү. Надад жоохон дээдл тавиул. Энэ энэ яг тавиул яриад дээр шээ нөө. Юу гэж бодож чинь чи? Чамаас ч би Glowstone Dust урчлээ. Байж надаа Silk Touch-тэй пик байна хараад. Надаас авах юм уу? 3 Чи баяны чи би мэдчин зэ гитсэн бэ. P1 P Oh my god. Би Silk Stone chest дээр хайцсан ба шүү дээ. Дээр chest-д хийцэн биш ягаа. PV3 Чам Silk-тэй chest юу байна уу? Silk-тэй pick байна уу? Чи зүгээр анхнаасаа л ингээ гуугаач тээ надад. Ой, миний pick-ийг дээрвдсэн байна. Гэлэгдэж. Пикци самаа гэд байгаа байгаа гэж чи байхгүй нөө миний гал. Минийхийг chest дээрвдсэн байна. Chest хийцэн юм шиг байна шүү дээ. Надад нэг donate pick. Чинийх алга байна уу? Миний P-нүүдэд алга. Би нэг chest хийцэн байсан гэсэн үг. Байж та. Freeze нь миний don pick алга. Нөө миний тусдаа chest алга уу? Надад энэ даах шиг байна. Freeze-нээс бүх юм гоогоод байдаг шээс. Freeze нь юу гэж ин хариу өгөхгүй нөө. Хариу өгчээгүй л. За хаан тавих юм бэ тэгэд? Хөрлөх надад 10 20 байна аав аав гинэ. Andrews Diamond гэдэг. Ямар зөв гар энэ тавиулах гэдэг юм чааш. Өшөө жоохон дээр тэр таазаа харахаар дээшлүүлчих. Энэ хавьд юм уу? Аа тавиуц дээшээ. Байж да 1 2 3 4 за энэ хавьд л тавьчих. Тэгээд 4 4-ийн зайтай л тавьчих л та. Чин 4 4. Тэнийг харагдаж байна уу? За хаач хийсэ чи өөрөө тэгээд дараа нь зохицуулаарай ядаргаа. Одоо би энэ дээр зү юу чи ингэж тавьчих. Тал нь ингэж нэг жоохон гэрэлтүүлээдгээ. Таазан дээрээ бас тавих юм байна шүү дээ. Чи болон тавих хэрэгтэй шүү дээ боол. Чи зүгээр л наа ажиллаа хийж ингээ. Боол чи яах гээд байгаа. Боосороо тавиул. Боосороо юу. Амьдрал баталж байгаа шүү. Хин нь ажиллаа хин нь зааж ийн гэдгийг хэлж өгч шүү дээ. Ажиллаа. Лидерээр юм хэлгээд. Одоо ихэд доошлаа дахиад тавьчих. Тэгээ таазан дээр нэг хэдийг тавьчих. Дуугаа би мэдчих. Авда юм зааж гэрээ заах нь. Glowstone дээр чи юу болд юм? Шат болд юм уу? Мэдгүй. Үзэхгүй юу? Муу юм бэ чи мэдж яхад яа тэ. Болохгүй юм гот. Энэ хаашаа майнинг батикутай юм. Энэ юу миний яагаад энэ өмд өмд унаад Clear lag дээр онсон бол rage quit хийгээл за гэл болоо штэ. Биш юу эсэв чи? Чи на ус мусанд орооч. Үнд чи хүртэл зуглаа. Буцаад доогоорой гэл. Усанд орох дээр тулхал бейс чинь барих дээр Яг на гол чи үү. Усанд орчих. Юу иш штэ. Grinding-ний юм орж ирнэ үсттэй. Мэдчин дуугаа. Бейс барихтаа бол зөндөө усанд орсон байх ш. Яг бас. Ингээд тавьчих юм уу? Ингээд л grind хийж болно штэ. Ингээд grind хийж. Даварцсан бацаанууд ч та. Тэгээд та дээр гол нэг идчих. Аа? Таазан дээр гол нэг идэх. Хөө энэ юу хэрэггүй юм бэ штэ? Юу? Энэ дээр чинь glowstone хэрэггүй юм байна штэ. Сэтгэхгүй байна уу чи? Бид нар Чи дээшээ сэтгэхгүй байна уу? юм юм солио молиг гэвэл яа. Чи сэтгэхгүй байна уу? Би ч яасан асууж сэтгэхгүй байна уу гэж асууж байна. Бид нар дээшээ авснаа Blitz spawner энтрээ яана штэ. Blaze чинь юу төрөхгүй үсттэй. Гэрэлтэй төрөхгүй үсттэй. Төрдөг л ах л та. Гэхдээ ер нь spawner-ыг гэрэлтэд яах хэрэггүй бах уу? Ярьш. Оо за. За зөө. Ингээд ингээд ингээд. Дөрөв лаг гэрлийнхаа доогоор явуулаа. Муухай нэгдэг гэлээ. Яах гээд ан чи тэгж л хий л да. Одоо өөр арга байхгүй бас. Тэгээд ингээ бөглөө ячаач бөөнөрөө дахиад гэрлэг болчих юм шүү. Арай гэрлийнхаа доогоор явуулсан уу бэ? Тэнийг юм байж байгаа. Бити хүний толгой эргүүлээд ямар гидсэн юм чи чад. Чи на донат дээр бикэрээ зөхөө. Донат дээр сэлгтэй бикэрээ зөхөө. Зүгээр хурдан зөхөх гэсэн юм. Тэгэл ингээл яваалч те. 4 блок болно өстэй. Болгоо. Шата яах вүлээ? Шатны наагаараа явуул. Үгүй биш ээ. Энэгээр гэсэн. Холт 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 холт. Болж яах гээд. Явуул. Тэгвэл шатны наагуур дээшээгээ тултан тойруулаад. Мэдэж гин. Класс чи. Боол. Тэргүүрээ. Би класс аваад. Шатаараа явчих болно гэсэн чи чи өөрөө. Класс авчирчил авчаа тавьчих л та. Наагуур хамгаалт юм. Плиз алчих юм билүү. Гадар хүмүүс байна үзээрэй. Slash нэр. Master PV Brute Brother. Brute Brother ч надтай нийлээ гэдээсэн шүү дээ. Brute Brother нийлээ гэж хэлсэн. Master PV-ийн бол мэдэхгүй. Юу хийж байгааг нь үзэх үү? Эднэр ойрхон биш тийх үү? Алах юм уу? Эднэр ямар faction-ы хүмүүс вэ чи үзтээ? Мэдгүй эднэр faction юм уу? Аа бүгд faction-тэй л хэлсэн. Мессеж доогоор зураас аа. Харах юм бэ? Slash хүүв гэж харж. Хүүв гэхэр харагдахгүй байна уу? Оо, Улаанбаатар дуу дуулж. Харин энэ хогийн хаш явж байна. Хогийн хаш ажилтаарсан юм шиг. Яасан? Харсан уу тэг ямар удаан юм бэ? Боолч ганц юм хийх гэж удчих юм аа. Дуу сонсоод удчих уу яач. Замдаа өөр юм хараад явчихсан. Юугаа хараад явчихтээ. Warp shop. Чи хачаад нэг хэдэн шил авахгүй бэлхэн газ нь газны юм. За ингээд ингээд ингээл болоо шүү дээ. Boom bada boom bada boom bada boom. Boom boom. Easy peasy lemon squeezy. За чара. Ингэж тавьсаас энэ голдон тавьчвал яад юм бол доо. За хоёр захтан л тавьсан дээр. Fruity чи MF PL гэнэ үү? Нэг тийм faction. MFPL чи манайхтай л нэг тал гэсэн үг л дээ. Ер нь бол Эмэр эхэлсэн юм чинь нөө. Аа. Дөрөв үсгтэй болохоор. За бум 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 бум. Чи чи ой pigman ороод байна өө. Хаашаа вэ? Энэ манай шатын pigman бүглээ зогсчих. Чи яагаад ганцхан байдаг шүү надад spawner чи. Spawner амар төрөлж байна. 100 төрсөн шүү дээ. Stack лсан. Тийм. Яаж байгаа. Өө тэр булантар чихээ гаргаа ичл. Бити pigment оромжлоод байл та. Хэцүү юм ба. Pigment дээрлэхэд байл та чи. Би тэрийг хүчтэй зөхиод байна энэ. Аа. Ийм байхад болно шүү дээ. Ингэх юм уу? Бити над pigment алцгаа. Би Nether Picker над spawner үдчих аваад. Миний өрөөнд одоо юу spider spider. Чиний өрөө угаасаа Байл. шиг л байгаа сте. Spider spider ч хийцэн байх шиг. Өрөөгөө цэвэрлэхээс илүү юм. За иш иш. Ой би Blaze-үүдээ тавимаар шүү дээ. Чи яа хүндлэхэд байгаа юм бэ? Чи elevator юм биш үү? Чи elevator юм биш үү? Мара нааг дээшлэлчдэг байсан. Өшөө усны юм байна уу? Манай pigman бид А, энэ дүү ус сууд ах. болж өгöd байна. Ямар дуу вэ? Тэр сонсохгүй нү чи энэ дуу. Байж байгаа би Minecraft-ийн музикийг off хийсэн ба штэ. God damn. Тийм биш. Сууд болж иж байгаа шүү дээ зэрэг. Чи тамлж байгаа юм уу Pigman-ийг? Ой хоёул орч болохгүй шүү дээ наач дээшээ явчихна. Наадлаа чи харин яаж орох вэ? Юу орох уу гэж өөрөө бүгэлчээд. Гэхдээ харин хаана нь ордог юм хийх үү? Орохгүй штэ. Одоо please сонор тэгэл болно штэ. Бүүм. Болох нь уу? Дахиад өшөө уснаа байх юм бэ? Дахиад өшөө ус тавьсан дээр үү эсвэл багасгасан дээр үү? Өрөөгөө юу? Ус тавьчвал амар биш үү? Тэр амар олон юу ч тавьчих болно юм. Ой, наач. Сайн тавих юм чинь. Байж. Ус тавьснаас ингэсэн дээр штэ. Яах юм өрөөгөө жижигсэн гэж юу? Тэгэл холд. Хөрлөө самыг аргыг ашигласан дээр штэ. Хөрлөө самаа самаа. Байж аар 3 3 3 4 болцсон юм шиг. За одоо холдчих. За хоолой. Хөрөхгүй байна уу те? Өрөхгүй. Оо, Хүүшээ юу хийгээд байна? Яга өөрөө өөрийгөө алаад байна. намайг Үлээ. Би плейс биш ээ. Аа. Намайг доороос харамтлаа. Байж. Бүүм. Ингээ. Би юм нэг ганц юун дотор хийж үзег болохоор хэцүү. 1 2 3. За дөрөөр хийгээд үзье. Тэр хүртэл хүрч чадах нь уу? Дөрөв. Хүрч ин те. Тэгэхээр энийг найрлагаад яг энэ хэсэгтээ муухай урсгалтай болчих юм байна. Болт юм болоо те плейс зунаа дээшээ явах болов. Одоо би энд онё гэж бодлоо л да. Энд онлоо. Явж гэнэ үү? Зогссон уу? Энд зогсчлоо. Байж байгаарай. Хой. Сайн тавьчих яаж юм бэ? Бич ингэж яагаад ингээ хийчихлээ яа тэ. Байж байгаа. Одоо би оны заа гэж. Би онсон шүү. А ингээл болж шít. Хөрлөө самыг арга болсон л шít. Энэ аль нүндээ жоохон. Чи өөрөө он. Би очих гэж бөө юм бодож байна шүү. Чи өөрөө унаа. Унлаа. Аа унтсан. Сэлэтэй. Байж байгаарай. Аа за ойлгомжтой. Би яаж хийснээ санах гад ш. Ингээд болоо. Yes. Хамгийн дээдлэлт нь унвал хамгийн дээдлэлт нь унахгүй л да тий. Угаасаа. Яг энэ яг энэ дээр унвал гацхан юм байна. Гэтэ ямар Blaze чи хөдлөхгүй байх гэж байх юм шиг хөдлөхөө илгүү дээр биш. Нөө гацчлаа ганцаараа яриад идэг нас. Өө гацаагүй байна. Гэтэ ганцаараа яриулаад. Гэтэ хүн ганцаараа гүн яриулаад. За. Нэг бас аваад ирчихтэй. За би багтдаг. Яаж гарах вэ? Хэрэггүй хэрэггүй. Чамаар юм хийлэх гэж бүр 2 жил болчтой. Энэ жоохон доор авч цаасан дээр юм. Дээр биш. Би зүгээр water source чи юу хийсэн. Oh my god. Boom. Бара boom boom. Boom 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 boom. Хүүе, наач шилчин садаа болох юм байна. Яг уу жоохон наад энэ шилэг хаглаа наад дээр тавьдтай. А тэгвэл ийшээ уусна энэ гацсан юм. Болохгүй заавал болон нэг тавих хэрэгтэй юм те. Наадах чи яах вэ? Бүр жижигсэх юм уу? Please. Тэгэх юм уу? Багтдаг л байсан юм шиг л. Please өрөөгөө хэд жижигсэн гэсэн үг чи тэр очоо усаа автаад энэ чинээс тэгэнгүүтээ зүгээр жижигсмээргүй л байна л да. Уулна. Томор нь гэж юм. Чи дахиад нэг хитэн ногоон өнгөтэй яваад ирэхгүй биз? Шопоос. За тэг. Warp shop. Шопо биш шүү. Шоп. Шоп. Битүү хүний үг дуурайгаад байгаа. Наадах чи би хэлдэг үг шүү. Тийм үү. Би зүгээр warp shop гэж хэлдэг шүү. Би хэлдэг шүү наадах чи. За окей. Байж байгаарай. Аа lime stain дэсэн та юм юм. Энэ дээр болохгүй юм байна. Бум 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 1 2 ингээд тавьчихвал яадаг л. А энэ болох юм байна. Хөөдөрлөө. Хөөе. Хөөдөрлөө. Үхвээ. Үхэж байгаа юм шиг дуувтай гаргаад байгаа. За. Нэг л блок яах юм биш. Нэг л блок явах юм байна уу? Хангалттай юу? Таны блок авчих. Над шатан чи хангалттай л үү? Над шил чинь ороод тэгэл хангалттай болох. Бодвол тийм үү? Үгүй юу? Юуц нэг хан байж. Надаа юу өгөөч? Байж холд чи та юу юм биш үү? Ой чи зөв бариад байна уу? Худлаа яриа болооч. Зөв л ярьж байгаа шүү дээ. Нэгийг л барина гэж үү? Энд ч дээ ой. Аа үгүй юм байна. Тийм байна. Нэг байна. Наа чи нэг байна. Зааж байгаарай. Оо шоп. Ой биш үү шүү дээ. Дахиад нааша нэг болго. Хоёр шүү хөөе. Дахиад нааша нэг бол. Би нэг чи устгаж. Устгаж байна. Oh my god. Шал руугаа орчлоо. Үсрээ. Йоо, зэфа. Заагаас дуудуулчих. Оо. Дуулаа штэ тэгээд. Оо, надад ямар хамаатай. Юу яа? Хоёр юм уу те? Хоёр биш, нэгийн зайтай. Бүш. А зөв байна. Это надад өгчөж юунаас ногоон өнгөтэй юунаас. Чи амар удаан бариад байна. Наа жоох авал та. Чи амар удтай юм ер нь. Усаар тэгэлцэн. Ус тэгэлцсэн гэж байна. Оба. За нэг цагийн зүгээр хоосон л орхич тий. Дараа нь chest mess тэвэл хийгээл. Тий, chest mess илүү дутуу юм юм хийн штэ. Хойгоор нь өөрөө гүйж мүдэх ч юм уу. Тиймэрхүү юм босоод ирлээ. Pigman-ыг аал. Pigman дуусахгүй чамаас олж. Харт. Чиний буруу штэ. Хин чамайг өөрөө шахах гэсэн. Ватари Торига Юу ватари та сэлэрэ та. Ой. Энэ юм аа энэ чи нэр. Хөөе одоо дуулгаа бол бити бичлэг алаадаа юм байна. Нэг төгсөөгээд гар байдаг байсан. Байсан ч гэж одоо байгаа л. Төгсөөгээд манай найз тэр бас ядаргаад дуулчихна. Тэнийг юм шиг. Ойлгож байгаа юм та. Та хоёр тэнэг цай. Энд ингээ харин дуулж чаддгүй хүмүүс Галгнаад атаархаа. зүгээр. Бити нойр хүргээдээ хөөе. Дуунаас ч бол нойр хүрчлээ. За. Чи надад хэдэн багцыг өгсөн юм бэ? Мэдхгүй би чаа нилээд юм багц ил өгсөн шүү дээ. Чи хэрэглээ дуусгачлаа гэж юу? Итгэмээргүй юм гэж. Гантаа хэрэглээсэн юм уу? Оо, Яа, буруу юм барьчлаа. энд гэрэлтүүлсэн дээр юм байна. За чи өөрөө гэрэлтүүл ядаргаа. Би зүгээр please mine хийхэл. Grind хийхэл. Бодъё. Чи өөрөө тэр style missile рүү чи чамайг өөр нь stylish гэдэг нэртэй болготой юм бэлээ. Би нэртэй шүү дээ. Ямар нэртэй юм чи? Хараач. Оо, миний нэр яаж зөө? Чи намайг киклээ. Оо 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 оо. Нэр чи хаана? Залуу нэр чи хаана? Одоо нэрээ солих гэж бүр F title лөө. title ахын дөө. Lucifer. Speak English please. Май. Заяа. Lucifer юу гэсэн үг Lucifer гэж? Lucifer гэж Охин юм биш үү? юу яд ш наа чи эрэлгийн илчиж ш. Охин уу? Яс чи эрэлгийн илч охин байгаас гэж болдгоо. Наа чи Lucifer гэж охины нэр нь шүү дээ. Наа чи Тийм байгаа шүү дээ. Хотлоо бантгаа байл гэлээ. Ингрээс унж ирсэн. Охин. Охин гэдэг чи яг төхний үгэд орохгүй. Please яаж ярих лээ? Obsidian-аар хамгаалж барьдаг те. За чи л над дотроо юм хийх юм дөө. Би өөрөөгөө төгсөө иччих. Ингээд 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 1 2 3 4 1 1 2 3 4 Лизээ тойруулаа ус ус удгаа шиг гэж. Тэгэхээр 1 creeper. 2 3 4 4 ус уу? Тэ. Тэгэхээр creeper яг тавьдаг. Тэх юм уу? Харин тэгдэг үлээ. Би нэг хаанаас үлээ нэг тэгж харж байлаа яаж. За би тэгвэл энэ obsidian-ыг аваад obsidian-уудыг аваад за. What the fuck? Юу энэ хэний сууртай Inquisitive хоёртой юм. Ой наа чи минийх шүү. Юу хийж байгаа юм надаа? Яс хаана вэ? Гайхалтай Ой, шүү. Чи юм авцсан байж миний sword-ыг. Би энэ өөрийнхөө сууртаа зодод байна гэж амар удаа гэсэн би байна. Inquisitive 2 Inquis 2 шүү дээ. Наадах өгөөрэй байж байгаарай. Энийг Нэг хүн залгаад байна. За энийг болилч. Бичлэг хийж явах чи яах гээд байгаа. би бодвол нөгөө нэг юу яаш чи чэсэн тийг орхисон юм байна. Тийм л юм шиг байна шүү дээ. Бодвол би бол н алдчихлаа гэж айгаад байсан. Үгүй хайр би тэгээд нөгөөд чи олж бүгдийг нь алсан юм шүү дээ. Тэгэхэд л нэг Тэгэхэд авцсан юм болов уу? Тийм л гайхалтай. үү. Наадах надаа өгөөрэй. Наа чи минийх шүү. Минийх биш ч магадгүй. Гэхдээ минийх. Одоогоос минийх. Би ус асгангуудаа доор нь юу тавьдаг лөө? Сайн тавьдаг шүү дээ. Чи наашаа өгөөч. Үгүй би наа чинь Сайн хийгээд өгөөч надаа. Одоо би чинь сайн хийгээд. Амар олон сайн өгнө шүү дээ. За. Хит яаж. За. Хөөе, юун дэлбэрэл болоод байгаа? Би наа доош плиз ас. Юун TNT болоод байгаа? TNT юу? TNT-ний дэлбэрэл болоод байгаа. Үгүй юу? Би буруу сонссон уу? Сайн хийх манай гэрт мод байдаг байлаа. Иш чаавас та. Чи дахиад сонсчоор дахиад дэлбэрэл болж гинэ үгүй юу? Чи яачих вэ? Чи шоп ороод авахаас. Шоп ороод авчихаа гэсэн. Шоп ороод. Би гаднахаа шалах хэрэгтэй. Хүмүүс байсан шүү дээ. Гэнт алга болцсон шүү дээ. Чи тэгвэл нэг гаднахаас бигээс шоп ороод идэв болоо. Тэгээд өшөө чинь энд тавих уу? Эсвэл энд тавих. Өшөө плиз банер тавигдахгүй нь дээ. Тавигдахгүй нөө хажууд нь дахиад нэг баг маг юм шиг болохгүй нөө наа чи 20 идэх юм шиг. Яг уу. За тавихаас та одоо аргалахаас яа нэг аргалч. Хөрлөөс хамаагийн аргалдаг аргаар. Аргалч. Аргалах юм бол энд плиз дутчаад байна л та. Зүгээрээ тэгэл тэгж байгаа хүмүүс бейс тонохоор өнөр Плизийн тонох хэрэгтэй шүү дээ. Энийг бол мистери спанаас ундаг ч юм уу тийм хүн болно шүү дээ. Би зүгээр л наана ажиллаа гэж. Дугаа гараа. Олж ястлаа. Хараал идмэр гэсэн. Нэг хестэ пикер зогсон чинь плиз спавнераа эвдэлчлээ. Оо яаж байгаа юм? Чамаас олж байгаа шүү дээ. Нэг спавнер шүү дээ сүртэй. Би доотлохоор. Аа зөв гараа. Чигээс сайн өгөөч. Хийж байна. Стик хийж. Аа ямар удаан юм. Нэг амар их стик байсан да. За дранктай хэлэмтэй өсөө зодож өгнө. Ойр ойр зодоогүй юм. Ойр дуур муураа гаргаагүй. Зодсон. Хэд хэрэгтэй юм чам? Зөндөө зөндөө. За тэгээ 30-ах 7 наашаа өгч. Би блэс дээр ч юм байна. Амар хурдан 30 левел хөрлөө шүү дээ бараг. Sell hand. Чи инквизитор ч юм байхгүй байгаа шүү дээ. Хөөе, өгөөч. Байхгүй ч гэсэн хамаагүй шүү дээ. Байж л та тэр зөө. Тавтаргүн байж чи. Хордлооч суугаа. Хэцүү. Суугаад ирээ. Наа наа хийчих. Маа. Маа дэж сорт ч юм уу сайжч. Хөөе. Clear lag байхгүй шүү дээ. Үсттэй энтер дартаа. Байхгүй байх шиг байна. Замаа. Аврагаас. За. За энэ минийх мөн л юм шиг байна. Гэтэ зарим энчид нэмэгдсэн л юм шиг. Зарим нэг хүмүүс энчид Өө юу TNT дуурайд байгаа юм бэ? Манад минийх байсан байна. Аа чинийх юм уу? Бах усаараа тавьчих. Блэйзер чи түлэгдээд байна аасан чи. Үхлээ блэйзер чи. Үл үхэг. Үхээд байна. Үхэг. Өө энийг яаж болилт юм болоо усын? Сайн тавиач дээ. Сайн тавьсан шүү дээ. Би чи буруу газар тавиад байгаа юм бэ? Чи яаж мэдж байгаа юм буруу газар гэж? Буруу газар тавиад байгаа юм уу гэж асууж байгаа юм шүү дээ. Мэдэхгүй би хаан тавьдгийг мэдэхгүй шүү дээ ер нь. Өө зайлуу би гарыг. Чи өөрөө ч мэдэхгүй юм биш. За нэг сайн майн бол тавьчихгүй л үү. Орхихгүй дараа нь чи өөрөө тавьчих заа ярьш. Би нэг аялаа. Би иймэрхүү хогийн ажил хийдэг хүн. Чи сайн хаан тавь, энчээ тавиач, ийшээ тавиач. Энчээ тавиач. Хөөе. Тэгэхээр чин плиз чи авахгүй шүү дээ. Плиз чи авахгүй ч юу гэсэн үг. Плиз. За ярьсх ярьсх болий. Бэлээ. Ийм жижигхэн blaze spawner хэрэггүй. Аа. Хэрэггүй дараа нь олъё. Хоёуланд нь 3 4 шиг юу хэрэгтэй юм байна. Пэж ар би Skype-аар busy болгоод. Юу хэрэгтэй? 3 4 шигийн grinder хийдэг газар хэрэгтэй юм байна оо. 3 шиг ядчил 3 шиг. Тэгэхгүй бол Oh my god. Это хоол наа чи миний хоол. Уу! Аа, Ресортаар бадчих. Ай дуурай гаргаагүй. Задаж уураа гараа. Хүн таалж чадахгүй тэгээ зүхтаад яваад байсан. Сэлэрээд байгаа юм чи. Чи XP чи хийдэ чамд. Ингээл болоо өстэй. Ингээд боллоо шүү дээ. Хоёлаа гарч нэг хайр юугаа үзэж хийцэн. XP 9000 байна. Бараг л. Өө Гаднахаа үзэж хий. Өө энэ мó юм уу байж байгаараа. Энэ гэлцээрэ. Гэлцээрэ гэлцээрэ. Би 3 Одоо PC-тэй нуугаарай вэ? Юугаа? Инкисүтэй суурта алдав. Нуусан нуус. Би нэг чи байгаа юм хүнтэй тулж байна. Хоёулаа зүгээр хүнтэй тулах гэж л очив. Угаасаа амжихгүй юм байна. Creeper armor-аа зассан мэт. Зассан штэ. Warp spawn. XP XP bottle 5846 PV 2 хүн байна уу наа чи? Энэ prison байна би хөөж. Энэ chest аваад яваад байна зандаа. Аа. Би энэ хүмүүсийг алж байна. Хүмүүсийг алж байна. Эмэн багна, эмэн багна өглөө. Эмэн эмэн чи хөрлөө. Эмэн хөрл. Энэ хоёр нэг тал юм байна. Энэ хоёр нэг тал юм байна. Энэ хоёрыг алнаа. Би дранктай болохоор өөр амар зодж байна. Өглөө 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 өглөө. Өгцөн шүү. Ямар нэг чест зүлдээч. Аа, эмэн хөрлийг алнаа. Чи хаана байлдаад байгаа? Би энэ цаана prison хөөж байна. Oh my god, араши энэ гачин честтэй нааг алах гээд байгаа юм. Хаана энэ хаана энэ? Би энэ чи хөөсөөр байна. Энэ одоо яг аль зүгт гэдэг мэдэхгүй байна. Над руу дайраад байгаа юм уу? А Vista геймер манад л юм биш. За за би зогтоолаа. Oh my god. No my god. Битина бараарай. Намайг зөгчих хурж ирээд яг алж ах чинь. Чи өгсөн юм уу? Үгүй үгүй би яг алж исэн хурж ирээ намайг зөгчих юм тэнийг юм шиг. Хэнийг вэ? Хин? Энэ надаа нэг хүн туслах гэсэн юм уу яасан юм. Аа. Тэг хурж ирээд намайг цохиод амьд цухтаалах чинь. Сая тавхны тустай амьд байсан. Өө чавас та. Маш тий зогтчихж байгаа юм уу? Амар их чивс тугцсан байгаа. Энийг алах хэрэгтэй заавал. Оо би баахан эксперимент олсон юм биш те. Миний XP биш байсан байна. Миний холцсон баг. Chest энэ наа чи. Fly. Пресс нэгний тустай. 0 гэж энэ бүр. Бэж ороо. Би chest хайж байна. Чи хаана хаана байлдаад байгаа юм? Пресс хэд өвдөрсөн. Йоо алсан алсан. Энэ юмаа нуугаа амжицсан болов. Амжич нэг хэдэн юм байсан. Амжихгүй шүү дээ наа чи. Учир нь нөгөө нэг команд ажилдгүй шүү дээ. Би нэлээд хоцорсон. Аа. Тэр тэгэхэд баахан зогсоод ирсэн. Тийм л ах л та. Өө энэ чи дахиад нэг хүн бонус. Энэ эмэн багнаг аллаа бэ. Oh my god, ямар хүчтэй зодсон юм бэ? Чи хаана гайгүй. Би зүгээрээ би дранктай хэлмэттэй болохоор амар зодж байна. Гурвхны цэстэй, хоёрхны цэстэй. Амар уу шүү дээ. Чиний дранк чи хэд вэ? 4 үү? 4. Тэгэхээр алж байгаа шүү дээ. Алчлаа. Хөө, эмэн хүрэл ирчлээ, эмэн хүрэл ирчлээ. Даагсандаа хийсэн үү чи? Аа? Плесид даагсандаа хийсэн юм уу? Плесид юун дотор хийсэн шүү дээ би сэлмэндээ. Аа окей. Оо би өглөө. Oh my god. За за алчлаа. За чи би очиж очиж. Чи чи хаана вэ? Аль цагт вэ? Дунд байна уу, хол байна уу? Байж. Би хөнгөө ах шиг байна. Ойлтой юу вэ нөө? Хараат. Энэ пресс нь хамаг юм нууцсан байсан байна. Барьцын сорт мөртөл хогийн юм байсан. Тийм үү. Хамаг юм нууцсан байсан. Түрүүн яг намайг хөөгд эхлэхэд болцсон юм аа. За за ойлтой юу алга ах шиг байна. Баахан гэрэл юуны китний л юу ах шиг. Энэ Хоцорчлоо жоохон. Эвдэрсэн helmet мэлвтэн л авъя дөө. Дараа нь засахад амар. Энэ миний sell hand хийч. Sell hand. Номнуудаар ч юугаа их л дээ. Зээ. Явцсан уу чи тэгээд бахан байлж байгаа. Яваагүй юу би энэ байж л. Одоо ч мөлтөг баха энэ White Scroll, Black Scroll, Mystery Spawner гурав л авах хэрэгтэй. Чи авсан юм уу? Авч чадаагүй нэг нь ч аваагүй. Тэгвэл нэг Legendary book байгаа. Чам зохиж болж исэн үү наад чинь тэгээд? Болсон бас зөндөө зөкс задлж л. Creeper armor зүгээр. Энэ баахан баахан item л энэ хувц айгу хурдан эвдэж байна. Тийм. Ultimate Enchantment book. Boom. Oh my god, ажилтгүй наас. Үлдсэн шүү дээ. Яа, нэг ч болсон. Чи ойлгохтой юм юу ч болох. За энд ч гэсэн ойлгохтой юу олгодог. Одоо өөр ч өстэй үлдэг баг. Би 5 diamond-ыг зарч ирсэн. And за жаар home base. Би энэ item-уудыг бүгдийг авах гээд үзээт заяа. Back хийж хагаад. За. Баахан item-ууд. Энэ миний pickaxe шүү. Pickaxe энэ тэр нэг ойлгохтойгон газар хийхгүй бол 64 golden apple-тай болчлоо. Хин ч амтад дайрсан гэлээ өрлөө. Дайраагүй л дээ. Би өөрөө дайрсан. Энэ эм чи баг нэг юм уу? Тий. Аллаа шүү. Угаасаа энэ хоёр хүн болгоныг л ална шүү дээ. Окей. Наа чи эп нь хаанахын faction ээ? Бити над дидийнхаа орыг хөргөөрэй. Би нэг юу гэж наа чи? Бигз ах бүр танихаа бол бэлжээ гинэ. Би өсө хэнийг ч танихаа болсон шүү. Угаасаа одоо хайрлахаар хайр даахгүй юм байна. Одоо бүгдийг л өсөө. Ой хараалаа бол яаж ирэж чи. Бүгдийг нь хараа. Тэгээс би нэг sell hand хийгээд. Би бол хүн болгоо нэг л алдсан шүү дээ. Яг өөрөө clear luck. Тийм хайрлаж мэрлээ. Аварч тийм жоохон нүүр өгөнгөт бүр. Хараалаа болж бичлэгээр битээ. Харсаараа бүгдийг нь ална. Ultimate Enchantment өө Wither 4. Fire 5 гэж. 98% таа ой. Хүрдлээ чи нэг сайн enchant байвал бити tinker хийгээрээ баг гэж амар. Хөө 98% таа Wither 4. Чам байгаа мó? Wither 4. Мань Wither хийхгүй. Яагаад? Наа чи нэг хувцсанд 9 enchant хийж болно. Мань ерөөсөө яг 9 enchant бодсон байгаа бүх хувцснартаа. Би Wither 4 хийчлээ. 9 enchant гэсэн байж надад хэд вэ? 1 2 3 4 5 6 7 8. Одоо надад нэг л enchant дутуу байна. Би тэрийг overload лөө тэрийг л хийн дээ. Overload-ыг бүх хувцсандаа хийхгүй шүү дээ. Нэг л хувцсандаа хийн шүү дээ. Мэдэн шүү дээ андаа. Аа. Харин тэгэхээр яг 9 enchant гэж би бүгдийг бодцсон байгаа. Тэр дунд weather байхгүй. Clarity л enchant хэрэгтэй байна. Weather effect арилгадаг. Хэрэг чанд weather effect оруулах эсэргээрээ цуснагддаг enchant. Аа. За яж хараа. Би ч одоо яах гээд байгаа даа. Гарч харах гээд байгаа тий. Home bow. Гарч хүмүүсийг харчих. Чи яагаад аа яагаад нэг баал нэг баалах байлоо. Чи таар явж исэн чи өөрөө чи одоо хөрөө дээр үе. Өө энд нэг юм үүссэн шүү дээ. Юу үүссэн? Өө энэ нөгөө нэг Freeze faction-ы хүмүүсийн газар үүссэн шүү дээ. Тийш орж үзээт. Freeze faction-ы аа. Хөөе. Юу вэ? TNT канон моно биш. Чамд Creeper egg байхгүй юу? Creeper egg. Би нөгөө юунд нэг л хийсэн ш. Chestnut дандаа. Энэ гэхдээ нэг ойлгохтой Creeper юу канон биш юм л та. Нэг амар мяг канон байсан. Тэр мөн байна уу? За яж би хараад. Манайхтай яаж байгаад амар ойрхон клейм хийсэн болохоор. Энэ доор юу хажуудыг арай. Sand stack stack хийгээгүй л ахсан юм нэгдсэн. Одоо манай фэшнийхэн жоохон онлайн авах бол тоноолж мэдэн шүү дээ. Жоохон бөөнөр онлайн байна л. Наад чи одоо Blaze-тэй болсон баха, бүгд онлайн байна уу? За, одоо Blaze-тэй болсон. Мөнгө хийх гээд явчих наад чи. Энэ хэсэг бол нь claim хийчихэл. Яг чи аль талд хараад байгаа? F claim 1. Манад бол forward байгаа юм ба шүү дээ. F Манад одоо хоёр ширхэг claim хийх хүч байгаа юм биш үү бол. F map. Энэ хоёр талаас claim хийсэн ба шүү дээ аль чи. Тийм байна. Хоёр талын жижигхэн жижиг юм гарцсан байгаа, тэр мөн үү? Улаан өнгөтэй. Тийм. F Улаан жижигхэн жижиг. Claim 1. За, энэ хэсэг claim хийчлээ гэж. Тэнд нэг claim-дсан газар байна л та. Энд Canaan base би нэг дийлбэлцсэн юм л та. Нэг нь Synergy-гийн байна шүү дээ. Synergy чинь True Season-ийн их шүү дээ. F. Тэ, Synergy чи enemy л дээ. F who monster killers. Энд чи болохоор Tomor Snipex хоёр юм байна шүү дээ. Манай төрөөс л болох гэж байгаа юм шиг. Манайхыг ер нь тойруулаад барьцсан. Өө, тэгээд чи энэ доор нэг харсан уу? Юу юм? Доор нэг хөрхөн ийм нэг модон хашдах шиг юм хийцэн байгаа сте. Хүмүүсээс хамгаалаад. Мэдхгүй, тийм үү? Тийм байгаа сте. Харал та, чи над руу TP хий. За, тэгээ би чамруу тийм. Гэтэ яаж чад энэ дайсны faction-ы гадуур хийцэн. Манай faction дотор хийж энэ хэсэг бол нь claim хийнэ гэсэн байхгүй нөгөө чи. Claim хийгээгүй л байна л да. Чи claim хийх хэл. За. Home base. Чи энэ доош гадагш нь хараарай зөө. Модоор бүр юу хийцэн байгаа зөө. Модоор хаана хийцэн байгаа зөө. Хийлээ мэдж байгаа сте. Мэдж байгаа ах уу. Мэдж байгаа, тийм, нэрийг нь бартсан. Энэ класс одоо юунд ч хэрэггүй класс шүү дээ. Хэрэггүй болчихлоо байж. Inquisitive 2-таас хэлмээр яа. Ваа ваа. Тэр хоёр. Яасан? Миний ситом хийсэн байсан газрыг хин нэгэн сүнэг байсан. Тийм. Би энэ чи одоо шат хийсэн байсан аахгүй. Дээшээ гардаг. Тэгс чи миний шат байхгүй болчих. Чи Энэ ягаад амар удаан цохид. Тийм хийсэн юм уу жоохон? Би TNT хийсэн шүү дээ. Аа, тийм баха. Байхгүй болцсон. Айлын faction-ыг бид TNT хийсэн шүү дээ. Faction дэсэн. Өөдөөс нь ч TNT дээгэл л дээ. Зүгээр faction дэсэн хүмүүс чи ер нь, за, дараагийн episode дээр хоёулаа өөдөөс нь TNT дээ заяа. TNT каналууд бодож ажиллаа. Чи TNT канал мэдэх үү ер нь? Мэдэхгүй шүү дээ. Би чам зааж өгнө Зүгээр заяа. хамгийн энгийн. Би чам зааж өгнө. Хүү, хүрлээ түүхгүй байгаа даа, газ түүгээд агараа. Хөөе, зүгээр ээ, наа чи минь. Хөөе, Бэлидийн 42 level-тэй болцлоо гэ одоо. Би бүр 61 level тэй шүү. Аа. Сэтгэл. Тойруулаад бас бахан hopper хийчихвэл гоё юм уу? Яах юм бэ hopper? Өөрөөсөө зарсан дээр өстэй. Өөр өөрөөсөө mine хийчихэл, өөрөөсөө зарсан дээр өстэй. Тэрээс ш өөр хүн mine хийсэн зарвал Авахгүй шүү дээ. муухай өст. Бус нь авч болохгүй шүү дээ. Тийм муухай юм иж үү дээ. Тэгэл нэг нь заавал Авна штэ наадад чи. Манай faction-ийн бол авдсан шүү, хамаагүй шүү. Би бол аваад аваад зарч дээ. Өө, нэр баахан book надад prison өгсөн штэ. Би тэрийг чамд өгөөгүй юм штэ. Байж. Юу, ямар book? Би өөртөө op өгөөтгөө заяа. Чи зүгээр тэр chest-нүүдтэй хийчихье. Тэгж яал. Надад гол нь мөнгө хэрэгтэй байна. 50 мянгатай байгаа юм уу? Баланс 55 мянгатай. Яа, 55 мянга. Би бүр 23 мянга болсон юм авсан шүү дээ. Саяас доошлоо шүү дээ, гэрээ барих гэж. Юу ч болчих шүү. Чиний rank up, чи хэдээр rank up хийх гээд байгаа юм чи? Сая 700. Аа, чи бол ойрхон байсан юм биш үү? Op хүрлээ. За, ганц feed хийж та. Энэ feed гэдэг командыг тэгж байгаа Dragon Margon дээр чи нэмэндэ. Dragon ч юм уу. Эсвэл Dragon Slayer дээр нэмнэ. За, энд нэг- А? Big Boss унэ. Ой, Big Boss дээр нэр яана гэдэг лээ. Big Brother баг PV-тэй байна гэдэг лөө. Зэ, наа PV-нүүд нь жоохон бага. Тэгээд наа чи бүр Dragon руугаа оронгот бүр нэмэгддэггүй гэсэн юм сте. Тэгээд За, би энэ chest-энд хийчлээ. Чи орж ирээд харчих юмнуудаа. Tinker хийх юм байвал хийч. Тэр нөө одоо жишээ нь Dragon rank-тай хүн одоо Бүр доотлын одоо жишээ нь би big bro энэ төр гэл байдэн шүү дээ. Тэр rank ийнхаа яг ижлэхэн PV-тэй байхгүй юу? За. Хоёулаа 5. Guardian Guardian 4 гэнэ үү? Минийх хэдлээ. Guardian 6 юм байна минийх. Хамгийн дээд нь 10. Минийх 10-тай шүү. Аа. Wither 3, танк 1. Энэ танк 1-ийг яаж яагаад танк 2 болгочихлоо юм бэлээ. Энэ enlight-ыг авчи. Аа. Cleave 2, Disarmor, Spirit, Complication, Guardian 5, Rocket Escape 3. Rocket Escape амар хэрэгтэй шүү дээ. Биднээс. Аа, би Rocket Escape хэрэггүй. Би өгөхгүй. Яг шүү дээ. Арай амар сагууд цаг юм чи. За, би эднэрийг ерөөсө бүгдийг нь tinker хэлээ чи угаасаа ашиглахгүй юм шиг. Би ашиглахгүй юм шиг. Өө наадам чин Legendary юм байхгүйсэн юм биз. Нэг disarm байсан шүү дээ. Чам тэр Tinker, Smoke bomb, auto smelt, auto smelt хэрэгтэй юм чамд. Надад л хэрэггүй. байгаа. За, минь Rocket Escape 3-ыг үлдээч. Springs 1 гэж ш давах юм уу? Springs 2-тай маань бүүцтэй. 81% тэй л юм байна Springs 1. Springs 2 юм уу 3, ерөнхийдөө 2-ыг хийдэг шүү дээ. 3 гэж байдаг. Гэхдээ 2-ыг хийдэг гэсэн шүү. God set-эндээ гутланда. За. Spring. Чи надад 3-ыг нөхцөн шүү дээ зүүн гар. Нэгээр илүүтэй. Ян Come on, яндордгоо наасан. яндаралтай жоох. Tinker Энэ Silence Guardian өрөө гэж байгаа тий. Би Yes. манай агуулах магуулах хогийн сав мавл гэж бодлоо. авах байгаа. Би нэг Rocket Escape-ийг нэмчмээр байх юм. Rocket Escape 3-ын White бүүцэндээ. Аа, яах. Надад Elite Dust байна л та зөндөө бол. Энэ Elite Dust өрчих үү? Гэхдээ энэ 10% тай юм байна. Энэ 20% л нэмж болох юм байна. Йолод маргүй байна. Энийг юудсан PV3 таар өгч. За, одоо Blaze Farm Deep Wounds Blessed 3 гэдэг энэ чид байна даавуулаар. Blaze дөө. Ави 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 өгч. Гэхдээ амар бага хувьтай шүү дээ. Зүгээр л зүгээр. PV3. Би тэний хөм өвн нэмж хайж. Одоо би ингээ Blazed 2 дээр ивэл ингээ 3 болно өстэй тий. Болно шүү дээ. Надаа юу Миний юу анана? А, энэ. XP маань энэ. Enchanter XP Enchanter 13,000 байгаа юм байна. Unique Enchant-ээс Ultimate-ээс нэгэдэг нээчих үү? Elite-ээс нээчт юм билүү? Бачаар би доор очиод нэг зөвхөн. За, би Elite-ээс нэг дөрөг нээчлээ. 100 XP дутчихлаа. Headless 3, Hellfire Vampire, Rocket Escape 3 гэж энэ заяа. Хиттэй. Яа, 41% тай юм. Юунд дэлбэрэлт болоод байгаа юм бэ? Би доор Blaze авч байна. Болооч. Чамд Veiler 3 гэдэг энэ чинь байгаа юу? Вэлэр 5 л хэрэгтэй надаа. 5 дээдл юм уу? Тий, max нь 5 байхгүй. Наадах чинь бас Би нэг өмдөндөө хийчихдээ юм билүү? ихгүй юу? YOLO God болцлоо. Тийм. А? Наа чи яг чиний God хувцас биш үстэй. Үгүй шүү дээ, миний God хувцас. Миний God өмд болоогүй шүү дээ. Ер нь God өмд гэж яахгүй шүү дээ. За, би Headless 3 гэдэг нэг энэ чинь энийг хийч. God. Oh my god. Энэ яа Headless нь яа болохгүй юм бол? Spirits 1 2 хонц. Хоёрыг нээсч хоёулаа Spirits унчлаа шүү дээ. Please гарах үстэй энэ чинь. За, Please жаараа. please farm туу. Намайг чи жоохон зохихгүй. Аа. Жаараа. Headless гэдэг энэ чинь яага ажиллахгүй юм бол? Би болиулсан болов. А, болиулаагүй л энэ ажиллаж л байна. Та За. Өрөөнд амар түгжээ хинэ. Аа, тэгж. За, ингээд. За, дараа нь энэ Headless-ыг болдог болохоор нь хийхээс. PV 2 boom boom complication хэрэггүй шүү дээ. Энийг хайнаа. За, ингээд энэ эпизодод дуусгацгаая. Дараагийн эпизодоор уулзлаа. Энд юу байна? Энэ юу? Энэ юу вэ? Аа, мэдгүй энд нэг What is this? Spawner гэсэн юм байна. Хака болээч. За ингээд энэ эпизод дуусах, дараагийн эпизод уулзах түр баяртай. Аа, чи намайг санаа.